Сайн бацгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн миний ярих сэдэв бол сонгуулийн үед ёс зүйг баримтлах гэдэг бол сэдвийн талаар ярих юм. За сэдвийн гол агуулга бол ёс зүйн алдаанаас одоо хэрхэн сэтгүүлчд маань сэргийлэх үү? За мөн сонгуулийн үед сэтгүүлчд ёс зүйн ёс зүйг хэрхэн баримталж ажиллах талаар бол ярих юм аа. За тэгэхээр мэрэгжлийн хэм хэмжээг ёс зүйн зарчмаар бол тодорхойлдог, онцгой мэдрэмж, за хүнлэг ёс шаарддаг салбар бол яхаггүй сэтгүүл зүй. Тэгэхээр мэрэгжлийн сэтгүүл зүй, ёс зүйн зарчмуудыг олон улсын хэмжээнд ёсчлон дагаж бол сахин мөрддөг байгаа. За ингээд сэтгүүлч мэдээлэл бусдаас төрүүлж одоо хүргэхийн тулд нягтлалгүйгээр санамсаргүй алдаа бол гаргахаас ямагт сэргийлж ажиллах ёстой байгаа. За энэ нь бол ялангуяа сонгуулийн үед манай сэтгүүлчд бол мэдээлэл сонгогчд маань бол мэдээллийн хурдаас илүүтэйгээр бодтой, тэнцвэртэй мэдээлэл бол сонгогчдод бол хамгийн чухал байдаг. За энгийн тулд бол хамгийн түрүүнд энэ хоёр мэдээлэл бодит хэсгийг шалгах, за тодорхой баримтуудыг шалгах гэсэн ийм хоёр зүйлийг хамгийн энэ тэргүүний зүйл манай сэтгүүлчд маань бол дагаж мөрдөх ёстой байгаа. За мэдээлэл бодит хэсгийг шалгах гэдэг бол хамгийн чухал. За хамгийн түрүүнд тухайн үйл явдал, үзэгдэл маань үнэхээр бодит үнэн үү? За гэдгийг болсон эсхийг бол шалгах хэрэгтэй. Ингэснийхаа дараа бол дараагийн алхмуудыг хийх ёстой байгаа. За үүний дараагаар бол тодорхой баримтуудыг бол шалгах ёстой байгаа. За жишээ нь бол энэ үйл явдал маань ямар тодорхой орн зай, цаг хугацаа, тэ холбогдсон хүмүүсийн нэр, албан тушаал, за бусад зүйлсийг бол тодорхойлохоос эхлэн ингээхээр бол маш нямбай. Нэгд нэгээр нь бол наривчлан нэгтлэх нь бол маш чухал юм аа. За ингээд сэтгүүлчдтэй ёс зүйн одоо түгээмэл алдаанаас сэргийлэх талаарх дэн зүйлийг одоо ярья. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт бол сэтгүүлчд маань мэдээлэл, худал мэдээлэл, доромжлол, гүтгэлгийг бол түгээхгүй байх ёстой. За ингийн тулд бол аливаа мэдээллийг албаны мэдээлэлээр баталгаажуулж цацх нь бол зүйтэй. За аливаа мэдээллийг албаны мэдээлэлээр баталгаажуулж цацх нь юу вэ гэдэгт орохгүйгээр сонгуулийн үр дүнг за мэдээлэх үед манай сэтгүүлчд бусдаас төрүүлж за шуурхай байхад хит автаж худал мэдээллийг бол бусдад түгээх, за олон нийтийг төөрөгдөлд оруулах эрсдэл өндөр болдог. За учир нь энэ үед бол манай сонгогчд, хэрэглэгчд маань бол хамгийн түрүүнд гарах мэдээллийг буюу одоо аль намын нэр дэвшигч одоо ялалт байгуулсан талаар бол амьсгаа даран хүлээдэг учраас хэвлэл мэдээллийн байгууллагууд маань бол сэтгүүлчд энэ үед бол сонор сэргэмжтэй, соргаг байх ёстой байгаа. Тэгээд бодит мэдээлэлд нийцсэн мэдээлэл бэлдэж түгээхийн тулд бол мэдээллийг нягтлж баталгаажуулдаг байх ёстой байгаа. За дараагийн мэдээллийг гүнзгийрүүлж учир шалтгааныг нь тайлбарлах. За энэ бол сэдв болоод үндсхийн дагуу холбогдох бүхэл зүйлийг бол сэтгүүлчд маань бол шалгах хэрэгтэй байгаа. За орчин тойрныгоо оролцуулж болсон үйл явдлыг өргөтгөж харах хэрэгтэй. Нэг үгээр хэлэх юм бол асуудлыг тэлэх биш гүн рүү норж шалгаж нэгтлэх учир шалтгааныг нь бол тайлбарлах хэрэгтэй байгаа. За дараагийнх нь бол мэдээлэл зөрчилтэй буюу хин нэгний эсрэг чиглэлсэн эсхийг бол шалгах хэрэгтэй байгаа. За хин хин оролцсон, тэд ямар үүрэг оролттойгоор оролцож байгаа талаар ямар сонирхолтой, бас ямар зоригтой байгаа талаар нь бол сэтгүүлчд маань шалгах хэрэгтэй байгаа. За дараагийнх бол баримтыг нягтлж шалгах ажлыг бүрэн хийх гэдэг энэ зүйл нь. За энэний тулд бол манай сэтгүүлчд шатраасан ийм хоёр төвшөнд бол ажиллах хэрэгтэй байгаа. За үндсэн судалгаагаар болсон үйл явдалтай холбоотой асуудлыг шалгаж нэгтлэнэ. За харин дараа нь бол учир шалтгааныг нь олох, за яагаад, яаж гэсэн энэ асуултуудад бол хариултыг олно. Өөрөөр хэлбэл эхний төвшөнд бол болсон үйл явдлын төвшөнд, за дараагийн шат бол тайлбарлах төвшөнд бол хийгднэ гэсэн үг байгаа. За дараа нь бол баримтад үндэслэн таамаглал дэвшүүл гэдэг. За энэ маань юу вэ хэлж байна гэхлээр энэ нь бол сэтгүүлчийн одоо өнөөдрийг болтол тэр цуглуулж үзэж харсан баримтан дээрээ тулгуурлаад за үнэн дойрхон очисон тийм таамаглал бол байх ёстой. За учир нь бол энэ мөчийн хүртэл манай баримтыг нягтлж за шалгах ажлыг хангалттай сайн хийсэн бол үйл явдал түүний уялдаа холбооны талаар хангалттай мэдлэгийг бол сэтгүүлчд маань бол цуглуулсан байдаг.
За дараагийн зүйл бол энэ нэгтэл шалгах ажлаа дүүгнэ гэж байгаа. За болсон үйл явдал бол хангалттай тодорхой сэргээгдсэн үү? За өртсөн, оролцсон хүмүүсийн үүрэг оролтын одоо юу байна? Тодорхой болсон үү зэргийн асуултад хариулж чаддаг байх хэвээр. За дараагийн нэг зүйл бол энэ баримтыг шалгаж нягтлан үнэн бодит мэдээллийг одоо түгээх юм ажил хийдэг. За ингэхдээ бол пакт чек CGM-н гэсэн юм вэбсайтыг манай сэтгүүлчд бол ашиглаж байгаа хэрэгтэй. Тэгэхээр энэ баримтыг шалгах нягтлах энэ багт бол мэрэгжлийн одоо судлаач багш сэтгүүлчд бол багтдаг. За 7 нягтлж 1 түгэн гэдэг энэ зарчмын дагуу бол ажилладаг байгаа. Тэгэхээр манай редакцийн хамт олон болоо сэтгүүлчд баримтыг нягтлж шалгах талаар бол дараах юм 3 зөвлөмжийг бол өгсөн байдаг. За энэ 3 зөвлөмжөд юу байна вэ гэхээр за нэгдүгээрт бол энэ мэдээлэл түгээгчийн хаягийг шалгах гэдэг. За энэ нь юуг шалгахгүй гэхээр тухайн мэдээллийг түгээж байгаа сайт хувь хаяг уу, за холбоос нь одоо бодтуу те, за ямар түүх хідэн дагагчтай өнөө хүртэл одоо ямар нийтлүүд гаргаж ийсийн эрхлэн гаргагч нь хин юм хаяг нь яг мөн үү зөв үү гэдэг талаар бол энэ мэдээлэл түгээгчийн хаягийг заавал шалгаж явах хэрэгтэй байна. За дараа нь бол их сурвалж тоо баримт өгөгдлийг шалгах. За энэ бол шаарлалтай тохиолдолд бусад их сурвалж шинжээч за бүр эрх бүхий байгууллагуудтай холбоо барьж тодруулж болно. Жишээлбэл одоо пакт чек CGM-ийн энэ хаяг руу ороо хаягаас бол холбогдох хүмүүстэй нь бол холбоо барьж тодруулж болно гэсэн. За зураг видео контентийг бол шалгана гэж байгаа. Тэгэхээр энд бол фото зураг агуулгад үнэхээр нийцэж байна уу? За тухайн газарт авсан бодит зураг яг мөн үү? Тэр бүгдийг шалгах техник хэрэгсэл програм зэргийг ашиглаж за энэ зураг видео контентийг шалгах гэсэн ийм 3 зөвлөмжийг бол өгсөн байдаг. Тэгэхээр энэ 3 зөвлөмжийн дагуу бол манай сэтгүүлчд маань бол бас шалгаж нягтлж их сурвалжуудаа бол би олгож явах хэрэгтэй юм аа. За дараа нь бол нэг кейсийг үзээл та. Тэгэхээр сонгуулийн үеэр бол манай улс төр нийгмийн эдийн засгийн сэдвтэм худал мэдээлэл түгэх явдал бол нилээ ихсдэг. За тийм ч учраас бол яг энэ сонгуулийн үед манай сэтгүүлчд маань нилээ соргог одоо мэдрэмжтэй байж баримтаа сайтар нягтал шалгаж те үнэн зөв бодит мэдээллийг одоо үнэхээр олон нийтэд бол хүргэх юм өөргөө бол биелүүлж явах хэрэгтэй байгаа. За энэ дээр нэг жишээг ярэ баримтыг нягтлаагүй гэдэг ийм жишээ байгаа. Тэгэхээр сэтгүүлч би бол 2020 оны улсын хурлын сонгуулиар одоо нэр дэвшигч гадаадад валютын хадгаламжтай гэсэн ийм нийтлэлийг бичсэн байгаа. За сэтгүүлч авсан гол ихсруулж юусэн бэ гэхэлэр ердөө л авлигатай тэмцэх газрын одоо хөрөнгө орлогын мэдүүлэг байсан. Гэтэл нэр дэвшигч валютын хадгаламжийг бол Монгол дүүндээ шилжүүлсэн байсныг сэтгүүлч бол нягтлж шалгалгүйгээр шууд мэдээлснээс болоод худал мэдээлэл олон нийтэд түгээсэн гэсэн үндслээр бол шүүхэд дуудагдсан байгаа. Тэр нэр дэвшигч сэтгүүлч валютын хадгаламжаа төгрөх шилжүүлсэн байхад чи намайг валютын хадгаламжтай гэж бичлэг хэмээн буруутгагдсан байдаг. Тэгэхээр энэ дээр болоод сэтгүүлч маань ердөө л нэг их сурвалжаар болов мэдээллийг нэгтлаагүйгээр түгээснээрээ болов ингээ буруутгагдсан юм жишээ байна. За дараагийн нэг зүйл бол сэтгүүлч их сурвалжийг баталгаатай хэсгийг бол нэгтлэх ёстой байгаа. За үүний тулд юуг нэгтлэх вэ гэхээр олон их сурвалжтай уулзаж мэдээллийг нэгтлэн шалгаж тэнцвэржүүлэх ёстой байгаа. За мөн дараа нь бол улс төрийн төлөөллөөс гадна мэрэгжлийн хүний үг, за иргэдийн бодол санааг бол бас тусгахаа мартаж болохгүй. За сошиал медиаг их сурвалжаа болгохгүй байх. За их сурвалж хэрэг болгосон тохиолдолд заавал их сурвалжуур одоо баталгаажуулах, постны эзнээс нь одоо зөвшөөрлийг авч тодруулга хийх мэт зүйлүүдийг бол заавал хийж явах ёстой байх нэ. За дараагийн нэг зүйл бол альва одоо мэдээллийг олон нийтэд түгээхдээ сэтгүүлчд маань үзэл бодлоо нэмэх те бусдад үзэл бодлоо тулгах зэрэг нь бол мэрэгжлийн маш том ноцтой алдаанд бол болдог. За нам одоо нэр дэвшигчтээс өгж байгаа тэр статистик тоо баримт те за хэвлэлийн хурал зэрэг бол нэг л төвшин их сурвалж болж идэг учраас баримтыг бусад их сурвалжуудаар заавал баталгаажуулж ийж бол мэдээллийг нягтлж баяжуулж ийж бол цацах ёстой байгаа. За сэтгүүлч бол өөрийн бүтээлдээ төдийгөө сошиал хуудсуудаараа за дамжуулаад үзэн ядсан үг хэлэг, шашин шүтлэг, за нийгмийн гарал үүсэл, тэ бэлгийн чиг хандлага одоо үзэл бодлоор нь ялварлан гадуурхсан тийм үг хэлгийг бол хэрэглэхгүй байх ёстой байдаг. За мөн дараа нь бол сэтгүүлч бол тухайн
нийтлэл нэвтрүүлэг бичсэн бүтээсэн сэтгүүлч бол заавал нэрээ тавих хэрэгтэй байгаа. Тэгэхээр нэрээ сэтгүүлч маань тавьж гэнэ гэдэг бол тухайн одоо таны бичсэн тэр нийтлэл нэвтрүүлэг маань бол үнэн бодтой баримт баталгаатай байгаа учраас сэтгүүлч тэрийг баталгаажуул заавал нэрээ тавих хэрэгтэй байгаа. За сэтгүүлч далд ноцтой баримтыг илчилсэн тохиолдолд их сурвалжаа нууцлах хэрэгтэй. За дараагийн зүйл бол сэтгүүлч буруутгагдсан этгээдэд тайлбар өгөх боломжийг олгох ёстой байгаа. За тэгэхээр сонгуулиудаар бол аль нэг одоо нам нэр дэвшигч маань хин нэгнийг буруутгасан мэдээллийг одоо сонгуулийн сурталчилгааны хугацаа дуусахаас өмнөх амжуулах нь бий. За ингэснээр буруутгагдсан тэр этгээдэд бол тайлбар өгөх тэр боломж бол олдохгүй байх, олдсон ч тэр үн цэнтэй хугацаа нь бол дууссан байдаг. Тэгэхээр ингэснээрээ сэтгүүлийн хүнлэг за инэрэнгүй байх тэр зарчим бол үгүйсгэгдэж буй хэлбэр юм а. Ийм учраас бол буруутгагдсан этгээдэд сэтгүүлч маань заавал тайлбар хийх боломжийг олгож явах ёстой байх нь. За дараагийнх бол сэтгүүлж алдаа гаргасан бол залруулга хийж өөрчлөлт гуйх юм. Зүйл байна. Тэгэхээр хэвлэл мэдээллийн ёс зүйн зарчмын нэгэн ёс бол заасан байдаг л да. Нийтлэлч нэвтрүүлсэн мэдээллийн хэрэг худал ташаа болгон тогтоогдсон бол одоо заавал мэдээллийг нэн дараа залруулна гэж заасан байдаг. Тэгэхээр мэрэгжлийн хариуцлагатай сэтгүүлцийн нэг зүйл бол ялгарл нь бол хийсэн алдаандаа залруулга хийх юм чадвар бол байдаг. Ийм учраас бол алдаа гаргасан бол залруулах хийж явах хэрэгтэй. За энэ дээр бол нэг жишээг дурдъя. Энэ жишээ бол мэдээллийн ташаа бол одоо залруулга хийнэ гэсэн ийм мэдээгаа. За энэ бол хэвлэлийн зөвлөлд Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газраас бол гомдол ирсэн байгаа. 2019 оны одоо 3 дугаар сарын 14-ний өдөр 24 цаг цэгийн сайтэд Инх баярыг Цэргийн гавьяаны улаан түгэн одонгор шагнжээ гарч ихтэй ийм нийтлэгдсэн ийм мэдээлэл бодит байдал нийцэхгүй ташаа мэдээлэл байсан. За мөн мэдээлэл залруулахыг хүсгэд бол тухайн сайтын зүгээс бол мэдээлэл ямар нэгэн тоомжиргүй хандсан учраас за ёс зүйн зарчмын 19 буюу нийтлэл нэвтрүүлсэн мэдээлэл нь ташаа болохын тогтоогдох юм бол залруулга хийнэ гэсэн энэ заалтыг зөрчсөн гэсэн юм гомдлыг ирүүлсэн байгаа. Тэгээд гомдлын дагуу 24 цаг цэгийн сайтэд бол ёс зүйн зарчмын 19-ийг зөрчижээ гэдэг ийм дүгнэлтийг бол Монголын хэвлэлийн зөвлөлөөс болоо хийсэн ийм жишээ байна. За ингээд сэтгүүлчдтэй ёс зүйн одоо түгээмэл алдаануудаа сонгуулийн үед ажиллахтаа хэрхэн сэргийлэх талаар бол зөвлөгөө хүргэлээ. За тэгвэл одоо сонгуулийн үед сэтгүүлчд маань хэрхэн шударга ажиллах талаар бол бас зөвлөгөөнүүдийг хүргэе. За хамгийн ихэнд бол энд бүх өрсөлдөгчдөд бол тэгш хандна гэж байна. Тэгэхээр сонгуулийн үед бүх өрсөлдөгчдөд тэгш хандна гэхлээр за жишээлбэл А намын одоо нэр дэвшигчийн сонгуулийн нээлт хаалтыг очиж сурвуулжлаад Б нэр дэвшигчийн сонгуулийн нээлт хаалтыг одоо очиж сурвуулжлахгүй байж болохгүй. Хоёуланд нь яг адил тэгш хандаж хоёулангийнх нь мэдээллийг бол сэтгүүлч маань зэрэг сурвуулжилж хүргэх ёстой байгаа. За дараагийнх нь бол энэ төвийг сахих гэдэг зүйл. Тэгэхээр бол зөвхөн А-гийн Б-г буруутгаж ярьсныг бол сэтгүүлч маань мэдээлээд байхгүй. Бас тэр буруутгагдсан одоо Б-гээс очиж заавал тодруулга мэдээллийг авч байр суурийг нь бол сонсох ёстой. За тэгэхээр энэ бол сонгуулийн үед бол төвийг сахих гэдэг зүйл бол заавал бас баримталж ажиллах ёстой зүйл байна. За мөн хэнийг сонгох ёстойг бол хэлж өгөхгүй сэтгүүлч маань. Зөвхөн хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчийн үүрэг бол мэдээлэх л үүрэгтэй. За мөн дараагийн нэг зүйл бол энэ баримт үзэл бодол хоёрыг одоо ялгаж хэлж өгнө гэсэн энэ зүйл энэ. За хэвлэл мэдээллийн хэрэгслэр гарч байгаа одоо нэр дэвшигч одоо зөвхөн үзэл бодлоо яриад байгааг нь баримт гэж болов сэтгүүлч маань оруулж болохгүй. Зөвхөн тэрийг нь баримтчиг гаргаж болохгүй. Тэгэхээр ялгаж салгаж тэрийг нь бол хэлж өгөх ёстой байх нэ. За мөн сонгуулийн үед бол сонгогчдыг төөрөгдүүлэхгүй бас хит сенсацлахгүй. За тэгээд өөрийн үзэл бодлоо сэтгүүлч илэрхийлж болохгүй. За мөн мэрэгжил нэгтнийхээ мэдээлэлээс хэрвээ иш татсан бол заавал их сурвалжийг нь дөрдсөн байх ёстой. Одоо танаа бусад одоо ижил үйл ажиллагаа явуулдаг хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс холбоотой зураг дүрсийг авсан ч за мэдээлэл синхроны хэсэг яриа авсан ч те энэ бүхнийг заавал дөрдөж явах ёстой байх нэ. За сонгуулийн үеэр бол сэтгүүлчд бас ашиг сонирхлын зөрчилгүй ажиллах хэрэгтэй байгаа. Тэгэхээр хэрхэн ашиг сонирхлын зөрчилгүй ажиллах вэ гэхээр ямар ч мөнгө бэлэг сэлтийг сэтгүүлчд маань бол хүлэн зөвшөөрөх ёсгүй. Энэ нь зөвхөн одоо таны болоод танаа байгууллага цаашлаад бол сэтгүүлчүүд итгэх одоо итгэлийг бол бууруулах юм гэмтээ байдаг. Ийм учраас бэлэг сэлтийг бол авч болохгүй. За мөн нийтлэх болон нийтлүүлэхгүй төлөө ямар ч хахуулыг бол авахгүй.
За мөн нэг чухал зүйл бол хамаатан садан таны найз нөхөдтэй за гэр бүл хамаатан садан хүмүүс чинь нэр дэвшиж явах юм бол та сонгуулийг сурвалжилж болохгүй гэсэн үг байгаа. Энэ бол маш манад бол за би таньдгийн эми чинь одоо найзынхаа сонгуулийн үйл ажиллагааг сурвалжилж өгье тгий гэдэг ийм асуудал бас түгээмэл гарах явдал байдаг. Энийг бол манай сэтгүүлчд бол бас хамгийн ихээр бодож явж явах нэг зүйл байна нэ. За энэ ашиг сонирхлын зөрчил дээр нэг жишээг дурдъя л да. За энэ бол бас нэлээд түгээмэл яригддаг юм жишээ байгаа. Тэгэхээр Мага хат журналист Fire буюу Мага малгайтай сэтгүүлчийн тухай кейс байна л да. Тэгэхээр энэ сэтгүүлч маань бол KTT телевизийн энэ сурвалжлагч 2018 онд болсон Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн одоо сурвалжилж явах та тий Америкийг эргээд агуу орн болгоно гэсэн энэ Трампийн уриатай малгай хүмүүссэн бол ажилласаа энэ сэтгүүлч мань хаалагдах үндэслэл болсон байгаа. Тэгэхээр сэтгүүлч хүн сонгуулийн одоо үеэр хизээж хэн нэгнийг дэмжиж байгаагаа олон нийтэд бол мэдээлэх ёсгүй. Тэгэхээр сэтгүүлч энэ малгайг өмснөрөө бол одоо би төвдийгүй манай телевиз Трампыг одоо дэмжиж байна гэдгийг олон нийтэд өглөө гэсэн ийм мессежийг бол тараснараа бол ажлаа санд алгадах үндэслэл болсон байна. За. За би ихэнд хэлсэн байгаа. Ер нь хүнлэг байх. Одоо сэтгүүлчийн хамгийн чухал зарчим бол хүнлэг байх зарчим аа гэж хичээлийнхэнд хэлсэн. Тэгэхээр хүнлэг ёсыг шаарддаг чухал салбар бол яхарахгүй сэтгүүлч. Тэм учраас сонгуулийн үед хэвлэл мэдээллийн хэрэгсэл болоод манай сэтгүүлчд маань хүнлэг байх зарчмыг бол ямагт баримталж байх ёстой. Ийм учраас би бас энэ хичээлийнхаа төгсгөлд бас энэ хүнлэг байх зарчмыг бол сэтгүүлчтэй болоос дахин хэлээ гэж утсан байгаа. Тэгэхээр хүнлэг байх ёстой зарчмынхэнд бол хин нэгний нэр хүндийг унгаах зорилгоор ерөөсөө ажиллаж болохгүй. За мөн хувийн амьдралыг бол хүндэтгэх нь хувийн нууцад ерөөсөө халдахгүй. Гэхдээ энэ нэг зүйлийг тодруулж хэлэхэд олон нийтийн одоо эрх ашигаас бусад тохиолдолд хувийн нууцад халдахгүй. Олон нийтэд одоо эрх ашиг хүндэгдсэн тийм асуудал ах юм бол тэрийг сэтгүүлч бол хүндэж болох нь. За мөн сенсацлахгүй. Тэгэхээр танаагаас бусад хэвлэл мэдээллийн хэрэгслүүд маань одоо сенсацл дэвэргэж байсан ч гэсэн танаа хэвлэл мэдээллийн байгууллага энэ дээр төвчж ажиллах хэвээр. За мөн үзэн ядах үг хэллэгийг бол түгээхгүй байх хэвээр. За мөн ялгуурлан гадуурхахгүй байх хэвээр. За энэ дээр нэг жишээг хэлээ л дээ. Тэгэхээр үзэн ядах үг хэллэгийг хэрэглэх тухай нэг жишээ байгаа. Тэгэхээр 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулиар Бэйс клуб Монгол Үнэн гэх мэт одоо нэрээр сольж ирсэн Facebook хуудсад бол Монгол Ардын намаас нэр дэвшигч Инх Улдын нэрийг тодорхой зааж за хулгайч хужаа гэх мэтээр бичсэн байгаа. Тэгэхээр шүүхээс гин буруутайд тооцогдоогүй тохиолдолд хин нэгнийг бол хулгайч одоо гинт хэрэгтэн гэдэг нь бол гүтгсэн тооцогдож байгаа. За түүнчлэн бас энэ бичвэртэй хужаа хэмээх хятадыг дормж утгаар одоо илэрхийлсэн үг ашигласан нь бол үнэн үзэн ядах тэр үг хэллэгийг бол баталгаажуулж байгаа ийм тохиолдол болсон байгаа. Тэгэхээр ялангуяа сонгуулийн үеэр бол Facebook, сошиалор бол хин нэгнийг үзэн ядах, гүтгэх, дормжлох ийм зүйлүүд бол хуурамч аккаунтуудаас маш ихээр бол хийгдэж байгаа. Тэгээ энэ бүхэнд бол дээр хэлсэнчлэн тэр одоо дандаа баримталж, нягталж байх ёстой зарчмуудыг бол та хэд манд сэтгүүлчд бол байнгын дагаж мөрдөж явж явах хэвээр байгаа. Тэгэхээр мэдээлэл бол маш олон их сурвалжаар баталгаажуулж үнэхээр энэ хаяг үнэн хаяг уу хэр олон нийтлэл орсон ямар одоо админ ямар хүн ингэх мэтэр бүх зүйлийг бол ингэж хянаж шалгаж нягталж байж тэр мэдээллийг бол бас түгээх хэвээр байгаа. За ингэж хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчт маань сонгуулийн үед ажиллахдаа за шударга, тэнцвэртэй, үнэн бодтой за нягт нямбай ашиг сонирхлын зөрчилгүй за худал аргаар одоо мэдээллийг олж авахгүй хүнлэг байж чадах юм бол ёс зүйн алдаануудыг бол гаргахгүйгээр ажиллаж чадах юм боломжтой юм аа. За ингээд анхаарлаа хандуулсанд баярлалаа.